Улсын хурлын дарга эрхэмэг шүдээ. Монгол Улстай хүний эрхлөний байдлын талаар 22 дахь хэлтгэл эрүүл шүлтээс урьдчилан сэргийлэх асуудал эрхэлсэн гишүүний үйл ажиллагааны тайлан хуульцсан байнгын ороо 2023 оны 4 сарын 25, 26-ны өдөр Улсын хурл 2023 оны 4 сарын 27-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар тус тус хэлэлцсэн. Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар илтгэл тайлан хэлэлцэхэд хуралдаан даргалагч Монгол Улсын хүний эрхийн үндсэн комиссийн тухай хуулийн 9-р зүйлийн 92 дахь заасны дагуу Улсын хурлын тогтоолын зүйл босролцоо чиглэлийг хуульцсан байнгын ороонд төрсөн болно. Хуульцсан байнгын ороо Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны тухай дэгийн тухай хуулийн 93-р зүйлийн 93-ын 1-р заасны баримтлан Монгол Улстай хүний эрх хэрчлөөний байдлын талаарх 22 дахь илтгэл эрүүл шүлтээс урьдчилан сэргийлэх асуудал эрхэлсэн гишүүний үйл ажиллагааны тайлан хилцэнтэй холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын зүйлийг босруулсан. Байнгын орооны хуралдаанаар тогтоолын нислэгийг хилцэхэд Улсын хурлын гишүүн мөгцсөг эрүүл шүлт тулах гин зэргийг хараат бусаар мөрдөн шалах бие даасан бүтэц байгуулах болон Ахмадын эрхийн зөрчилтөд холбогдуулан авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар асуулт асууж хариулт авсан. Улсын хурлын гишүүн Цогтбаатар иргэдийн үг хэлэх халдшгүйчлэлд байх эрх Жигсаа цуглаан их журмын тухай хууль, хэвлэлийн өрхлийн тухай хуулийн шинжилэн найруулгын зүйтэй талаар Улсын хурлын гишүүн мөгцсөг төрийн тусгай болон үйлчлэхний албан хаагчдын хөтөлбөрлөх хэрэг, нийгмийн баталгаа цалин өснөө асуудал, улсын хил дээр үүрэг гүйцэж байгаа албан хаагчдын гэр бүл, нийгмийн асуудлыг анхаарах шаардлага үүссэн талаар түүнчлэн дотор байранд амьдарч байгаа хүмүүсийн эрүүл аюулгүй орчин сурч босрох, хөгжиж ирэх зөрчилд байгаа холбогдуулан босрох шинжилгээ ухааны яам онцгойлон анхаарах Мөн иргэний үндсэн эрхийн суур үйлс барь нийцүүлэн жагсаа цуглаан их журмын тухай хууль тогтоомжийг шинжлэх, эрүүл шүлт тулах гин зэргийг хараат бусаар мөрдөн шалах, бие даасан бүтэц яаралтай байгуулах талаар Улсын хурлын гишүүн энх хоёр хуульцсан байнгын ороо Монгол Улстай хүний эрх хэрчлөөний байдлын талаарх 22 дахь илтгэлийг 2 өдрийн турш олон нийтэд нээлттэй ил тод олонлаас нь сэдвүүд төсбөр хагас сонсгол хэлбэр дэлгэрэнгүй хэлцэлсэн талаар онцолж илтгэл тайланг байнгын орооны болон чуулганы нэгдсэн уралдаанаар хэлцэх үед Улсын хурлын гишүүдээс гаргасан саналыг нэгтгэн тусгаж тогтоолын нэслийг босруулсан талаар үг хэлсэн болно. Монгол Улстай хүний эрх хэрчлөөний байдлын талаарх 22 дахь илтгэл эрүүл шүлтээс урьдчилан сэргийлэх асуудал эрхэлсэн гишүүний үйл ажиллагааны тайлан хилцэнтэй холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай Улсын хуулийн тогтоолын нислэгийг байнгын орооны хуралдаанд орсон гишүүдэд олох буюу 66.7% дэмжиж чуулганы нэгдсэн уралдаанд хилцүүлж баталлуулах нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улстай хүний эрх хэрчлөөний байдлын талаарх 22 дахь илтгэл эрүүл шүлтээс урьдчилан сэргийлэх асуудал эрхэлсэн гишүүний үйл ажиллагааны тайлан хилцэнтэй холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын нислэгийг хилцэн талаарх байнгын орооны салд нүгэлтийг хилцэн шийдвэрлэж тогтоолын нислэгийг баталж ихэд та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.